Тэнг бууруулж төсөвт хэмнэлт хийх шийдвэрийг засгийн газраас гаргаад байгаа. За хамгийн бага нь сарда 3.5 сая төгрөгөөс эхлээд 10 гаруй мянган еврогийн цалин авч удирд тутамдаа 60 мянган еврогийн урамшуулал авдаг захиралч байдаг байна. За иргэдийн хэдэн 10 жилэрч авч чадхааргүй хэмжээний мөнгийг төрийн өмчийн компаниудын захирлууд ганцхан сард авдгийг ил болгосон нь олон нийтийн анхаарал татсан сэдв болоод байгаа юм а. Төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүд төсөвт 28 тэрбум төгрөг төвлөрүүлэхээр тусгасан байна. Гэтэл оны эхний 7 сарын байдлаар ердөө 79 сая төгрөг төвлөрүүлээд байгаа мэдээлэл байгаамаа. Төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийн улсад төвлөрүүлсэн татрын хэмжээ нь гэтэл тус байгууллагуудын захирлуудын хамгийн бага цалин сардаа 3.5 сая төгрөгнөөс эхэлж 10 гаруй сая төгрөгийг гэрч авсаар байжээ. Хийсэн ажил гүйцэтгэсэн үр дүнгүй захирлууд үйл ажиллагаа нь тухайн байгууллагуудын улсад оруулсан татрын хэмжээгээр хэмжигдэж байгаа жишээ нь энэ болж байна. Тиймээс төрийн өмчийн компаниудын захирлуудын ашигт ажиллагаа гэрээний үр дүнгийн биелэлтэй хамтдсан хянаж цалин урамшууллыг нөгдөг байхад анхаарах шаардлагатай гэж ерөнхийдөө үзэж байгаамаа. Энэ тухай холбогдох байгууллагуудад ч өөрөг өгсөн байна. Төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийн гүйцэтгэх удирдлагуудын цалинг бууруулахыг засгийн газрын тэмдэглэлээр холбогдох сайднарт үүрэг боллоо. Цаашид энэ эдгээр албан тушаалтнуудын цалингийн шинжилэн тогтоохыг мөнх бат сайд даалгасан байгаа. Энд нэг жишээ байгаа нь Эрдэнэ төлөвлөрийн орлогч даргал гэхэд 1 сар тутамдаа 10 сая еврогийн цалин авч улирал тутамдаа 60 мянган еврогийн урамшуул авдаг байжээ. Төрийн өмчийн компани удирдлагуудын цалин 30-аас 60% бууруулж, төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой хууль этгээдийн гүйцэтгэх захирал болон бусад удирдлагын цалин хөс урамшууллын хэмжээг өөрчлөн тогтоож, 1 сарын цалин өс нь 5-аас 10 сая төгрөг бол 30%, 10-аас 30 сая төгрөг бол 50%, 30 сая төгрөгнөөс дээш бол 60% бууруулах шийдвэрийг гаргаад байгаамаа. Цаашид энэ хүү төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийн удирдлагын цалин урамшууллын асуудлыг төлөөлөн удирдах зөвлөлийн хин төвшөнд шинжлэх асуудлыг хөндөж эхлэх байгаа юм.